Аа байна, сайн байна уу? Отгон цэцэг ихч мөн үү? Тийм ээ, сайн сайн байна уу? Сайхан хаваржиж, сайхан зусж байна уу? Сайхан сайхан. Улаанбаатар хотоос FM радио дэлгэнаас ярьж байна. Утастай айдын мэдчилгээ дамжуулахаар холбогдсон байна. Юун төрөнд танд төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Оо за баярлалаа баярлалаа. За. Тэгэр танд хайгалж зориулж илгээсэн сэтгэлийн өвчтө мэдчилгээ ирсэн байна. Энэхүү мэдчилгээг өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа Айтэж отхон цэцэг таньда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Урагшлах амьдралд нь гэрлэгээ очрох бэрхшээлтэн зоригдсан санаа нариун сансан бүхэн тань бүтэж билэж байх болтугай. Эрүүл инх хамгийн сайн сайхныг хүсье. Хани минь халамжилж инхрилж хайраараа өсгсөн сайхан ээж таньда баярлаа гэж энэ хүү мэдчилгээг таны хөргөн хүүгээс гэж хайгалсан байна. Оо за баярлалаа. Тэ. Хөргнээс нь мэдчилгээ зориулаа илгээж байна. Тэгээд баярлаа ээжээ гэсэн сайхан дууны хамтаар илгээсэн байна. Та уцаа барьж хагаад мэдчилгээг сонсгоо. Аа тэгээ. За тэгвэл нэг сайхан дуу сонсоод эргээд уулзъя. Эргээд уулзах та сэтгэлдээ уулзъя. Хамтдаа баярлаа ээжээ гэсэн сайхан дууг хүлээн авсан сонсъё. Зүүнээс үгчээрч огтмгийн өнжилүүдийн урсгалд зүгэрл дэргэд минь байж хайрлаарай. Ижи гэж дууд хулгандаа баярлж явдаг. Ижил олон өрстэй та минь урт удаа наслаарай. Эрүүлэнх аз жаргал хамгийн сайн сайхныг танд хүсье рой. Төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе гэсэн мэ. Амрын буурал хэрүүгээсгэж нартыг зөөлөх гэж та ирээйөө. Элхан хөлсөн нүүр дээрч эрхлэх гэж би мэндэлээ юу. Чихүү хоргон завлан бахалхаач, чаргал дилгэх гэж та туроо юу. Зүд дэргэрсэн сих баярлал нүдтэй яс их сүслэнтэй ерөөл хүртэл тархам ерөөл хүлээдэж хүрхгүй нэ залбирал хүртэл уйрам залбирал шивнээдэж хүрсэхгүй нэ ээж шүнийн сарал сахин дөхөл өрсөн Чигээ үр
Сүлдтэй Монгол төрсөн болохоор хүн хиймэрлэг явнаа ээжээ. Сүйтэй ингэрээ сонссон болохоор охин нь уяхан явнаа ээж минь. Сүнстэй биеийг олж төрсөн болохоор хүн ухаалаг явнаа ээжээ. Сүудэртэй энэ орчлонд мэндэлсэн болохоор охин нь одтой явдаг юм аа гэж. Хүүхдүүдээс нь зориулсан мэдчилгээг тэр дундаа хөргөн хөөгөөс нь илгээсэн мэдчилгээг отгон цэцгэгчтэй дамжуулан хөргсөн бол мэдчилгээнийх эзэнтэй дахиад нэг холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна уу? Байна. За. Мэдчилгээг хүлээж авч сонслоо. Мэдчилгээ таалагдуу танд. Оо таалагдлаа таньд. За баярлалаа. За. Маш их баярлалаа. Хүүхдүүдтэй хандаж юу гэж хэлмээр байна? Ээжийн сайхан үг гэдэг бол хүүхдүүдээ баярлалаа, баярлалаа. За ажилтнаа амжилт хүсье да. За. Өнөөдрийг сайхан тэмдэглээрэй. Сайхан баярлаарай та. Баяртай. За баярлалаа. Баярлалаа. Бүгд ажилтнаа амжилт хүсье. За баярлалаа. Sorry.